За баярлалаа. Тэгэхээр энэ ирүүлсэн баримтан дээр дуурлаад би нэг зүйл асууя л да. Тэгэхээр ерөнхий сайд бол 6.12 эхний төрг гэж энд бол 3.5 тэрбум төгрөгийн орлого шинээр үүсгэгдсэн 3.5 их найд төгрөгтэй холбоотой юм байна. Тэгээ энэ хуулийг харах юм бол ерөнхийдөө бол одоо ингээд хичнээн мянган хүнд одоо сургалт явуулаад нэг тэнцэн хагас тэрбум төгрөг зарсан юм байна. За нэг 500 гарам тэрбум төгрөгийн одоо татвар авах ёстой юм ахаа болсон юм байна. За та бүхний ярьж байгаа 6 ч гэж яриад байгаа 3 ч гэж яриад байгаа энэ хэмжээний одоо хөрөнгийг ил тод болгосон юм байна. А цаа талд нь бол энд одоо тайлангаа гаргаж өгье гэсэн 1700 гар байж хүн нэгжүүл хүсэлт ирүүлсэн юм байна. За түүний нэг 674 тайлангийн бол албан ёсоор баталгаажуулаад байгаа юм байна. За ийм дүнтэй. Тэгэхээр эндээс бол юу гэж харагдж байгаа вэ гэхээр бол энэ бол дэндүү одоо цөөнхөд зориулсан ийм хууль болсон гэдэг нь бол их тодорхой харагдаж байгаа гэж би одоо хов хүний хувьд үзэж байгаа шүү. Төрүүний одоо сайшааж байгаа, магтан дуулж байгаа, нөхдийнхөө одоо хэлж байгаатай би санал нийлэхгүй гэдэг юм уу одоо эсэргүүцж хэлж байгаа юм биш. Ерөнхийдөө зүгээр өөрийнхөө зүгээс гадуур одоо иргэдийн зүгээс ярьж байгаа бас санал хүмүүс хэлж байгаа энэ санал дээр толгуурлаад ингэж хэлж байгаа юм шүү. Өмнө нь бид 2007 онд эдийн засгийн өршөөлийн тухай хууль гаргасан. Ингээд манайд бол нэг үндсэндээ ийм буруу зуршил тогтчиход байна. Одоо юу болох гэдэг нь вэхэр дараагийн нэрийн янз бүрээр өөрчилж болно. Энэ удаагийнх бол эдийн засгийн ил тод байдлын хууль гэдэг их сайхан нэртэй хууль гаргалаа шүү дээ. Тэгэхээр дараагийнх нь өшөө гоё нэртэй хууль гаргаж болно. Тэгэхээр энэ хуулийг одоо хүлээгээд хэддэг ийм одоо байдал бий болох гэдэг байна. 2007 онд гаргахад мөн одоо энэ их хурлын танхим бид нар зөндөө тавцлаас ярьсан шүү дээ. А тэгээд эцсийн үр дүн нь ямар гарсан гэхээр зэрэг төсвийн орлого нэмэгдсэн эсэргээр нэмэгдээгүй. Татварын одоо төвлөрүүл сайжирсан сайжираагүй. За өнөөдөр бол маш сайхан зүйл ярьж байгаа. А гэтэл маань энэ маань цаашаа ямар хэмжээнд хүрэх вэ гэдгийг бид бол бодох ёстой. Өнөөдөр бид нар энэ 25 жил явсан бидний түүх бол энэ Монголын нийгэм баян хоолсны ялгааг туйлд нь хөрвүүлжлээ шүү дээ. Энэ баялагын одоо шудраг ус хуваарлалт гэдэг бол бүр туйлдөө хүрсэн. Одоо энэ ард түмний бидний өвгдөөдсийн амнасаараа ясаа явж бидэнд үлдээс энэ газар нутг байгалийн баялгааг бол гадны дотныхонтой хуваагаад сэлэмсэн. За тэгээд одоо энэ газар хөзөр одоо юу байдгийг. Тэгээд энэний задлалчнууд маш цөөхөн аж ахуйн нэгжүүд байна гэдэг чинь нэг юм хэлээл байгаа зүн шүү дээ. Сая бас нөхдүүд маань хэлж байна төрийн албан хаагчдын гэр бүлийн эрхэлж байгаа бизнесийн бизнес нь энд хамрагдахгүй байна гэдэг ингэж яриад байж шүү дээ. Тэгэхээр энийг бол түрүү инквир гишүүн асуул энийг их тодорхой болгож одоо тооцоо судалгааг нь бүр гарах хэрэгтэй. Салбар салбараар нь тэр уул уурхай байгалийн баялаг юу байдгийг тэгэл цаашаага одоо барилга өмч хөвчлөл өөр юу байдгийг энэ бүх юмнаар нь гаргаад тэгэл цааталт нь одоо хин энийг эзэмшээд байгаа хин энэ хуулийг одоо ингээд дахин ийм хуулиудыг ойр ойрхон гаргаад түлхээд байдаг юм бэ гэдэг иймийг нь бид нар бол гаргахгүйгээр энэ явахгүй нэ. За одоо бол ерөөсөө нийгэмд хоёр хүлээлт бий болчихсон ш. Нэг нь бол дахиад одоо энэ хууль гарах юм чи яах вэ тэр болтол. Бид нуудгараа нуугаад явдгаараа явна гэж. За нөгөө нэг хэсэг нь бол ерөөсөө одоо нийтээр нь хавтгайруулад одоо бүр аж ахуй нэгжүүд чинь яриад байж штэ. Эрхэлж байгаа хүмүүс. Одоо энэ аж ахуй нэгж байгууллагууд бол юу гэж ярьж байгаа вэ? За ямар ч байсан тэр ил тод байдлын тухай хуулинд нэг л юм гаргаж өгье. За юу хүн ч байсан амаахгүй нэг л юм гаргахгүй бол дараагийн ээлж бид нар ичи үрчээд одоо ёстой нэг шалгана гэдгийг чинь хасын шоттортл одоо шалгадаг ийм юмр орон шүү. Тийм учраас нөгөө санхүү юм хүмүүс хариуцж байгаа хүмүүсээ хэлээд жижиг шамаагүй нэг юм төрлөөр гаргаж өг гэдэг ийм одоо буруу хандлага юмр одоо яваад байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр бол бид нар нэг жаахан анхаарал хандуулахгүй болохгүй. За нөгөө нэг хэлэх юм бол яг ингээд одоо бизнес хэрэгслийг дэмжинэ гэж байгаа. Гэтэл бидний одоо өмнө гаргасан энэ бодлого шийдвэрүүчийг тэг дэмжиж чадахгүй байна шүү дээ. Одоо арьс сахих гэж ганцхан шинж хэлэхэд арьс сахихыг та холбоотой одоо гайлын татварын чөлөөлнө гэж хэлчихэд тэндээс нь гутлын суглаад аваад үлдсэн байна шүү дээ. Гутал байхгүй. Би энэ гутлын бизнес хэрэгжилж байгаа хүмүүстэй уулзход ийм асуудлыг яриад байгаа шүү дээ. Гэхдээ тэрийг одоо ингээд яасан смартцсан гэдэг. Гэхдээ тэрийг ингээд оруулаад хийж болох уу? Энэ манай их хурлын хэлцэх асуудлын хүрээнд гайлын татвартай холбоотой юм байна лээ. Тэгээ ингээд цаг нь дуусчихаа учраас яах чаргаалгалт.
би бол асуугаад байгаа юм багхгүй. Би ерөнхийдөө За хариулсан дараа хариул. Ямар хүний хосыг шүртрээд байгаа? Одоо хариулаад. Ер нь бол бид нар энэ ил тодын үйлдэлтэй холбогдуулаад татварын хяналтын ажлыг бол ерөнхийдөө зогсоодсон ийм байдалтай л байгаа. А бид нар бол тэр чинь хос шувтраад энэ гэсэн тийм юм бол манай байгууллага дээр бол тэгж айж болгоомжилж байгаа юм бол байхгүй байгаа. Би бол Батэрдэн гишүүний тэр хэлж байгаа юм дээр төрүүчийн өршөөлийн 2007 оны өршөөлийн хуулийн ажлын гисхийг би өөрө ахалж исэн. Асар үрдүн гарсан штэ. Тэр жилийн төсөв дараа жил нь 1.6% дахин нэмэгдээ явсан. 22,000 аж ахуй нэгжтэй татвар төлөгчтэй байсан Монгол улсын татварын байгууллага 44,000 гутлаа өссөн ш. Тэгээд 4.10-ын бодлого гээд татварыг дээд хязгаарын доош нуулгаад 10.10-ын татвар өгсөн. Бүгд хамрагддаг улс 2 баланс гэж 3 баланстай байдаг гэсэн. Одоо бол 2-3 баланстай газар байхгүй ш. Тэгвэл бидний нэг харагдаад байгаа юм нэг л юм харагдчихлаа энэ судалгаан дээрээс харагдахад татварын хууль яаж өөрчлөгдсөн байна? Хичнээн өндөр татвартай байсан байна. Бид нэр татварынхаа нөгөө том татварыг 3 тэрбумаас гээд тавьчихаар зэрэг компаниуд бол өөрийнхөө аж ахуй нэгжүүдэд жижиглэн явууцсан. Яг тэр цаг үе нэг харагдаад байгаа юм. Агуулгын компани дээр гээд ажиллах 68% татвар бүртэл явж ийсэн а 68% татвар тавиад их ачаалл ирээд эренгүүт бас нэг хэсэг нь нууцсан. Яг ийм нэг хуультай холбоотой нэг дэндийн зүйл багсан ингээл харагдаал. Тэгэхээр бид нар судалгаа хийнэ л дээ. Аль аж ахуй нэгжлэр барилгын салбар дээр илүү байна уу, худалдааны салбар дээр илүү байна уу, уул уурхай дээр байна уу гэдгээ явцын дунд ингээд төгсгөл дээр судалгаа хийгээд арах бас нэг нүдрийн яригдаад байгаа дүр зүр хаана илүү бидний энэ хууль үйлчилж байгаа гэдэг нь бол гараад ирэх байхаа л гэж бодож байна. А тийм байхгүй гэж шүү. Нунтаа ирэх шүү. За энэ асуудлын өрөөнд Монгол Ардын